За сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ байцгаана уу? Уран албаа пэйжэр маань Монголын урлагийн сэтгэл зүйн мэрэгжлийн одоо албаны тий одоо пэйжэр явдаг. Ээлжил лайв маань хэлж байна. За өнөөдрийн энэ лайвт бас бэрдцэг багш маань хамт орж байгаа. За тэгэхээр Монгол Улсын засгийн газар гендер суурилсан хүчирхийлэлтэй тэмцэх 16 хоногийн аяныг одоо 23 дахь жилдээ зохион байгуулж байгаа. Тэгэхээр энэ аяны хүрээнд одоо багш бүтээри хийж байгаа лайвууд бас онлайн сургалтууд та нарт маань хүрж байгаа. Тэгээд багшийнхаа сэтгэлийг бас сонсмоор байна. За тэгээ. Олон улсын хэмжээнд гендер суурилсан хүчирхийлэлэг бууруулах 16 хоногийн ойрон аян гэж явагддаг. За энэ аян маань бол одоо Монгол улс даяар явагдаж байгаа. Энэ жил Монгол улсын засгийн газраас нийгмийн бүх орчинд буюу гэр бүл, одоо байгууллага, олон нийтийн газар гендер суурилсан хүчирхийлэлэг бууруулах ийм урайлгыг бол яг одоо хүчирхийлэлэг цэглэе гэдэг урайлгыг бол засгийн газраас урайсан байгаа. За энэ урайлгыг энэ жилийн хувьд 23 дахь жилдээ зохион байгуулж байгаа. Энэ урайлгынхаа одоо урайлга маань яаж явж байгаа гэхээр илүү одоо төрийн байгууллагаас гадна төрийн бус байгууллага, олон улсын байгууллагууд мөн хувийн хвшлүүдийг одоо харилцуулж байгаа. Өргөн хүрээг олж байгаа. За учир нь бол ковид буюу цар тахлын үед гэртээ байж байгаа сургууль цэцэрлэгтээ явж чадахгүй, ажиллаа хийж чадахгүй, ажил бизнес нь явагдахгүй байгаа байгаа хүмүүсийн хувьд бол маш их одоо стресстэй үед бас гэр бүлийн хүчирхийлэл бас маш өндөр байгаа үед тийм. Тийм учраас Монгол Улсын засгийн газраас энэ урайлгыг бол маш өргөн хүрээнд одоо явуулж байгаа тийм. Зохион байгуулж байгаа. Тэгээд энэ жилийн одоо аяныг бол Швейцарийн хөгжлийн агентлагийн санхүүжилттэйгээр бас Нүби хүн амын санхүүжилттэйгээр зохион байгуулагдаж байгаа маш олон одоо төрийн болон хувийн хвшлийн байгууллагууд тийм. За тэгэхээр энэ үйл ажиллагаанд маань хөрхэн дэлхийн төрийн бас байгууллага маань Монголын урлагийн сэтгэл зүйн мэрэгжлийн албаа маань ч гэсэн хамтраад ажиллаж байгаа тийм. Цагдаагийн ерөнхий газар газартаа гэрэл гэрээгээд бас ингээд хамтраад бас энэ одоо олон нийтэд хүрэх мэдээлэл хүргэе явж байгаа. За тэгэхээр ер нь бол ингээд бид бүхэн бас ойрхон давтамжтай энэ онлайн сургалт лайвд хийж байгаа. Тэгээд яагаад энэ бүхний ингээд хийж байгаа гэдэг та бүхэнд бас тайлбарлаж хэллээ. Тэгээд үнэхээр одоо энэ хөл хорионы үед тийм гэр бүлүүдийн дунд одоо гарч байгаа одоо сэтгэл санааны докторгүй байдал, хүмүүс хоорондын харилцаан дээр үл ойлголцлоод тий. Дээрэс нь яг одоо цагтаа бас төвлөрч чадахгүй, энэ цаг хугацааг одоо даван туулах ямар арга хэлбэр байгаа гэдгийг мэдхүүгээс болоод одоо үл ойлголцлоод гэр бүлийн одоо дунд асуудлууд бүр цаашаа дамжраад хүчирхийллийн одоо энэ дуудлагууд тий тасрахгүй байгаа бол энэ өндөр тоотой байгаа нь бол биднийг бол заавал ажиллах хэрэгтэй гэсэн бас нэг даалгаврыг өгч байгаа юм л да. Тэгэхээр өнөөдрийн сэдэв маань өөрөө багшаа зарлагдаад 3 хонжогоо. Гэхдээ та манаас нэг сануулад ярих уу? За тийм. Хоёулаа сэдвээ сануулад ярил. Тийм. За тэгэхээр бид хоёр маань 3 дахь удаагийн лайва хийж байгаа. Бид хоёрын яг гол одоо хүмүүст өгч байгаа мессеж бол мэдрэмжийн тухай ярьж байгаа. За эхний бид хоёрын хичээл юу байсан бэ гэхээр сануулхад тийм иргэн сануулхад анхны лайв маань сэтгэл хөдлөл мэдрэмжээ үн хэлбэр дүрсээр илэрхийлэх дээрэс нь гэр бүлийн бүх гишүүд хамтдаа одоо хүүхдтэйгаа ч юм уу бүгдээр болох гэр бүлийнхэн хоёр хоёроор оролцоод нөгөө scribble drawing гэж хэлдэг л дээ одоо арт терапигийн салбарт бол нэлээд түгээмэл хэрэгэлдэг маш хөгжөлтөө ирнэ хүнийг яг одоо цагт нь төвлөрүүлдэг санаа зовлдуур бүхнийг нь багасгадаг энэ хөөрхөн юм хөгжөлтөө зүйлийг бол бид юу ч бодохгүй яг одоо цагт төвлөрдөг за багш ингээд удирдах ч болоо би багшийнхаа дагаад араас нь өстэй явж гисэн дөө гэж энэ дасгал бол маш энгийн гэр бүлийн гишүүд хамтдаа хийж болно хамтдаа игээд яг одоо цагт төвлөрөөд анда өөрсөндөө бас арт терапиг бас хийж байгаа нэг хэлбэр юм л да тий. Тийм одоо маш хөгжилтэй байсан. Дээрэс нь бит хоёр хамтдаа зурчгаад бүгдийг ингээд харахад янз бүрийн дүрсүүд бол бит хоёр тарж ирсэн. Тэгэхээр чамд ямар дүрс надад ямар дүрс гээд энэ хүн санаандгүй орж ирж байгаа өнг хэлбэр дүрс нь өөрөө тухайн хүнд ямар нэгэн мессеж мэдлэг одоо шин санаа оноо бас ингээд өгдөг байгаа. Энэ утгаараа бол арт терапи нь зүгээр нэг зураг зурж байгаа зүйл биш. Энэ нь бол удаан зугаах юм гэдэг бол зааварчлагыг болоод нэгээр байгаа. Өөрөө процесс бас явж байгаа. За хоёрдугаар лайв дээр болохоор манай Ану
мэдрэмжийн тухай хөөх ингээд ном үзүүлсэн байгаа тийм ээ. Том хүмүүс, хүүхдүүдэд ер нь бүх насны хүмүүст мэдрэмж гэдэг зүйлийн тухай маш хөөрхөн энгийнээр номоор тайлбарлаад тааж өгсөн. Түүний дараа банхартайгаа бидэд сэтгэл хөдлөл яг одоо ковидын үед төрж байгаа сэтгэл хөдлөл мэдрэмжээ өнг хэлбэр дүрсээр илэрхийлүүлэх ийм тасгалыг бас хийлгэсэн байна. За хүний амьдралд ингээд тохиолдож байгаа зүйлүүдийг бүгдийг үгээр хэлдэг. Тэр бол хангалтгүй байдаг. Тийм учраас өнг хэлбэр дүрсээр илэрхийлэх нь өөрөө хүнийг дотоод сэтгэлээ илэрхийлэхээс гадна альваа зүйлийг арай өөрөөр харах юм боломж олгодог байгаа. Тэгэхээр энэнийг иргэн сануулах зорилготой энэ лайв хийсэн. Багш ал энэ дээр бол нөх ковидын үед сэтгэл санаа жоохон ингээд их хэцүү байсан. Ингээд хар өнгөөр хэлсэн байхгүй. Тэгээд цаашлаад ингээд дасан цогцоод энэ цаг хугацааг ингээд эргээр эргүүлэх юм бол одоо хичээл сэтгэл гаргаж байгаа гэдгийг ингээд өөрөө илэрхийлээд маш гоё гэгээлэг өнгөнүүд бас гарч ирсэн. Тэгэхээр бас жижигхэн хэмжээний тайлбарыг хий. За энэ дээр. За өнөөдөр бас хоёулаа гоё тасгал хийн тээ. Тэгээд өнөөдөр бол хэдүүлээ яах вэ гэхээр ковидын цар тахлын үед гэртээ байж байгаа хүмүүс маань янз бүрийн мэдрэмжүүд төрж байгаа. Бүр зарим хүмүүс маш их айцтай байгаа. Айхаас ч өөр аргагүй байгаа. Бүр гэрээсээ огт гарахгүй гэж байгаа хүмүүс байна. А дээрэс нь айгүй их цочролд орсон байгаа хүмүүс бас байна, тий. Хүн болгон харилцан адилгүй даван тулах чадвар хүртэл харилцан адилгүй байдаг. Тийм болохоор багшийн хэлдэг яг зөв. Бүр маш их гүн стресстэй хүмүүс байна. Маш их одоо ийм депресд орсон, тий. Одоо сэтгэл санаа докторгүй байдалтай. Тэрийг ингээ уур бухимдлаар илэрхийлээд гаргаад байгаа хүмүүс байна. Энэ нөгөө тоо үзүүлэлтээр жишээ нь цагдаагийн өрхийн газрын гэр бүлийн хүчирхээлтэй тэмцэх хилцсэн гаргаж байгаа тэр статистикуудыг харахаар дуудлага маш өндөр. Эрүүлжүүлэх байранд одоо оцсон хүмүүсийн тоо, гэр бүлийн хүчирхээллийн тоо, дуудлага өгсөн хүмүүсийн тоо хэвийн үеихээс маш их ихсэн байгаа. Энэ нь юу гэж байгаа юм бэ гэхээр хөл хоронд хүмүүсийн сэтгэл санаа бол үнэхээр докторгүй байгаа. Шүн нойргууд чинь хичнээн өөрийгөө удирдий одоо чиглүүлэх гэсэн ч гэсэн одоо яг нэг тодорхой техник тодорхой яг одоо зааварчлааны даваа биш учраас үр дүнгүй бас байгаад байна гэсэн ярианад бас байна л даа. Гэхдээ энэ үнэн үү? Тийм. Тэгэхээр хүн одоо мэдээж ингээд ийм айцтай, төгшөөртэй тийм би одоо энэ өвчнийг авчих юм болоо. Яах бол миний хайртай гэр бүлийн хүмүүс маань бас тусчихгүй гэж айж байгаа. Гэхдээ бид нар засгийн газрынхаа бодлогыг дагаад бид нэг баттай экссурулжуудад найдаа тэндээс мэдээллийг аваад гэртээ байгаад хүүхдүүдтэйгээ за өөрийнхөө хөгжүүлэх чиглэлээрээ бас нилийн ажлуудыг бас хийж болж байна тийм ээ. За тэгээд тэрнээс гадна өөрөө бид нар одоо хязгаарлалт бид нар хийж чадах хил хязгаар гэж байна. Бид нар хийж чадах зүйлийнхаа төлөө бол санаа зовж болно, үйлчилж болно. Бид нар энэ хил хязгаараас цаашаага тийм бид нар хийж чадахгүй зүйлээс давцсан зүйлийн төлөө бас санаа зовх юм бол энэ нь өөрөө эргээд одоо хор уршигтай тийм ээ. Жишээлбэл хүн маш их айсан тийм ану маань хэлсэн би организмд сөргөөр нөлөөлдөг нойргүй болж байна. За зарим хүмүүс хит их цэвэрлэгээ хийж байна тийм ээ. Хит их цэвэрлэгээ хийгээд байгаа одоо энэ чинь нэг талаараа одоо сэтгцэнд нөөрчлөө. Хэвэн бас байдал орчиж байгаа тийм ээ. Маш их стресстэж байгаа. За зарим хүмүүс давчтаад гэрээсээ гармаар байна. Гэтэл ингээд би хүчээ авчул яах юм бэ гэх. Тэгэхээр бид нар энэ бүхэнд энэ бол тодорхойгүй юм цаг хугацаанд бид нар бол ууралж бухимдаж санаа зовоож би тархиа ядрааж тий бие өвчлүүлэхээс илүү одоо арай өөрөөр бас хараад би хөтөлө төвчээртэй байгаад юу хийж болох вэ гэдэг бид хоёр маань хамтраад 3 удаагийн лайваараа олон улсад одоо олон улсын арт терапигийн салбарт ялангуяа хамгийн их хэрэгжилж байгаа үр дүнтэй гэж үзэж байгаа энэ энгийн арт техникүүдийг бид нар Монгол бас сэтгэл зүй тохируулаад бас аль болох хийж хүргэхийг хичээж байгаа. За өнөөдрийн маань биткойны одоо гол зорилго бол хүмүүсийг одоо цагтаа төвлөрүүлэх mindfulness гэж байдаг. Mindfulness. Одоо цагтаа төвлөрөх яагаад очил бодлоо яагаад бид өнөөдөр энэ зүйлийн талаар ярьж байна гэвэл бид нар өнгөрсөн зүйлийн тухай бодохдоо заримдаа харамсдаг ингээх байсан, тгийх байсан, хэрэггүй л ингээичлээ гэж харамсдаг. Харин бид нар том зорилго тавьчаад, том мөрөөдөл ирээдүй тавьчихаа тэр зүйлийн төлөө хит их санаа зовх юм бол бас стресст орж. Яг энэ цаг үе энэ байдалд бол тий. Тэрхэр энэ цагта төвлөрөх нь хамгийн чухал. Яг өөрийнхөө зал халаар хэрэгцүүлэн бодох тий. Маш бүтээлч зүйлийг хийж чаддаг, төлөвлөж чаддаг энэ цаг. Тэгэхээр өнөөдөр хоёул центаклийн тухай
ярина. Зинтэй англилыг багшаа ярихаа өмнө бас нэг жижигхэн тайлбар хийх үе нь одоо арт терапийн бас нэг төрлийн тасгал байгаа юм л та. Тэгээд зинтэй англил гэдэг маань өөрөө болохоор ингээд хүнийг одоо маш сайхан одоо анхаарлын төвлөрүүлээ, дээрэс нь тайвшруулж өгдөг. Тэ? Зинтэй англилыг бол хүн өөрөө бий болгож уралдаг. Одоо мандала гэдэг штэ. Мандала бол өөрөө тэр чигтээ амьдралын одоо цөм гэж яВДэг. Тим авлагатай байдаг бол зинтэйгэл бас ялгаагүй. Тэгэхдээ яг бас хүн ингэ нэг тодорхой процесс нь арайж яг өөр тэрийг битээр тайлбарлаад хэлээд өгнө. Жишээ нь одоо битээрийн урдталт бол ийм зинтагл байна. Тийм. Зинтагл маань өөрөө ямар зоригтой байдаг вэ гэхээр мандалата яг адилхан хүнийг удаа цагт төвлөрүүлэхээс гадна хүн заримдаа айц төгшдөг, шалгалт өгч юм уу, ярьсаланд орох гэх юм уу, эсвэл маргааш болох зүйлийн талаа санаа зовох ч юм уу, тий? Айс амдрах, одоо мэсэсэлд орох гэж хүлээж байгаа хүмүүс, тий ар гэрийн хүмүүс хүлээж байгаа ч гэсэн маш их айц төгш, санаа зовдог. Тэгэхээр энэ яг төгшлтийг бууруулахад хамгийн их одоо үр дүнтэй эсэ гэдэг олонсын судалгаагаар ингээд харуулсан байдаг. Тэгэхээр хоёулаа юу хийх вэ гэхээр шинжил төгсөж байгаа юм чинь хүмүүсийн ер нь бол жоохон тэр зүг рүү хандаа. Тийм. Крисмасын юм баяр зориулаад юу яавал зүгээр ах. Одоо жишээ нь газар модоо чимгэлдэг ч юм уу те. Зинтагл өөрөө маш гоё одоо гоо зүйтэй бас их гоё юм одоо хийгдэж болตก. Хүн болгон өөр өөрийн гэсэн одоо харах өнцгөр өөрийн дотоод ертөнцийн мэдрэмжээр хийх учраас онцгой ганц одоо дахин давтагдчихгүй бүтэл гарна. Тэгэхээр зинтаглаа хийгээд багшаа Яска чимглэл яаж вэ гэж. За тэгэхээр зинтагл буюу анхаарал төвлөрүүлэх тайвшруулахын одоо тасгалын маань одоо хэрэглэгдэхүүн болох дүрснүүд сая та нарт маань ингээд харагдсан байгаа. За эдгээр дүрсүүдийг харахад бол маш олон төрлийн дүрснүүд бас харагдаж байгаа. Тэгээд бас нэг тайлбар хийхэд арт терапи гэдэг одоо энэ урлагийн сэтгэл заслыг хүмүүс зураг зурх маш их авьяастай ч юм уу мэдрэмжтэй байх шаардлагатай болов уу гэд татгалзаад байдаг юм лээ. Яг үндэ бол тийм биш. Та сайн зурдаг байх шаардлагагүй. Тань ерөөсөө яг одоо хийх сэтгэл байхад л ер нь болж байгаа. Хамгийн гол нь энэ бүхэн маань эргээгээд одоо танд тэ сэтгэл заслыг урлагаар дамжуулж хийгээд таныг одоо цагт чинь төвлөрүүлж байгаа гэдгээрээ маш том даваа талтай байдаг. Тэгэхээр бүгдээрээ одоо шалгарсан, олон уусаа шалгарсан энэ шинэ аргыг хэрэглэж үзье. Мэдээж одоо шинжлэх ухаан хөгжөөд эмчнэр бол тэ анагаах ухаан талаас хүмүүсийн бие организм талаас нэг эмчилж байна. Гэтэл хүний хамгийн чухал зүйл бол сэтгэл зүйн дархлаа байдаг. Тэр сэтгэл зүйн дархлаа, сэтгэл зүйн эрүүл мэндийг одоо бид нэр хэвийн байлгахын тулд, хэвийнчлэхийн тулд энэ дасгалуудыг хийж байгаа гэдгийг та бүхэн маань сайн ойлгоорой. Яг үнэ. Анаа маань энэ чиглэлээр нэр үнэхээр мундаг. Тэ, тий, өргөн мэдлэгтэй. Аа, байна. Тэгээд яа түүхээр энэ бол маш энгийн. Ер нь бол зураг зураал амар төгс бүтээл гаргахын тулд бол биш. Яг та өөрөө л өөртөө цаг гаргаад хүүхдүүдтэйгээ хамтдаа игээд хамгийн одоо хэлбэр энгийн төр дүрсийг сонгож аваад өөртөө учир утга бүхий тэр бүтээлийг гаргавал илүү зүгээр. Бидгээр сая шинжлэлийн тухай ярьсан тийм ээ. Тэгэхээр шинжлэлийн дүрс үүдэг ч гэсэн бид нар харуулж байгаа. Эндээ санаа аваад шинэ жилийн дүрсэн дээрээ та бүхэн маш энгийн өөрийнхөө дуртай өнгө хэлбэр дүрснүүдийг сонгоод хүүхдүүдтэйгээ, эмээ өвөдтэйгээ, эхнэр нөхрөөд оюутан залуучууд бүгдээрээ хамтдаа суугаад магадгүй энэ жилийн та бүхний гэр бүлийн чинь чимглэлийг зинтаглаар одоо дүүргээд сүл модоо чимэх илүү боломжтой тий болно гэж байна.
тий. За бид хоёр өөр өөртөө одоо цагтаа төлрөөд маш гоё mindfulness хийлээ. Та чадсан агшаа. Хийлээ. Бас дундуур нь янз бүрийн сэдвэр бид нар бас маш гоё яриа өрнүүллээ. Маш их тайвширлаа. Энэ өрнөөс гаднах юм юу гэсэн бодсон. Таны хаста маш гоё янагшаа. Энэ бас их чамд ямар санагдсан бэ? Яг одоо цагтаа айгүй тийм төлрөөд байсан. Бас ингээ хажуугаар нь яриад байгаа мөртлөө ингээ одоо цагтаа төлрөөд айгүй happy байгаадсан. Аа алган дээрээ зөв бүүн ад. Ад тиймрийн бэлгэл. Нэг хуруун төрчтэй хайр. Нэг хуруун ерөөсө баянгийн смайл энтер. Тийм үү? Айгүй одоо цагтаа төлрөөд би болж өгөл боддог байхгүй хүн ингээл айгүй юм хүүхэч их сэтгэл зүйтэй тий. Гэгийнх ингээл инээж ханаал ингээл янз бүрийн юм хүндрүүлэхгүй айгүй тийм байгаасэ гэж боддог. Тэг яг би сая тийм байсан. Зөв хүүхэч ингээл хамаагүй. Хаймр өвөгшө. Ер нь хүн ингээд тихэс нэгстэ гэд бодцохоор нэг хайрцаглалтай нэг хэлсэн. Тийм. Стресстэг шүү. Тэгэхгүйгээр зүгээр энгийн байж байгаа юм бол яг хүүхд чигээр л бид нар ямыг харах юм бол ямар ч стрессгүй. Амар тайван штэ тий. Би бол сая энийгээ зурхтаа хүмүүс энэ гоё дүрсийг сонгоод гоё зурчих юмсан гэж юу ч бодоагүй. Шал өөр чиглэлээр би ингээд юм мэтлээ ярьжсэн ирнэ. Би нэг ингээд хийгээд дуусчих. Одоо ингээд харахаар гэл нэг хөөрхөн тийм гоё бүтээл болсон юм байна уу би өссөг тэгээд юм бэ бас нэлээд хуцаа ингээ эмээ өвөөтэйгаа хүүхдүүдтэй гасав тэгээд хоёлаа энэ дээр нь бас өнгө нэмүүл чи тэрүүлэрээ хүмүүс оролцож байгаа юм чинь одоо ажил дээр маш их стресстэй ажилладаг хүмүүс манай хууль хяналтын байгууллага онцгой айдлынхан одоо нөгөө эмчнэр тийм ээ одоо тэр хүмүүс бол бас маш их стресстэй байгаа шүү дээ тэгэхээр бид нар өөрөө цаг гарах боломж цаг байдгүй мэрэгжлийн онцлог. Гэтэ яг хөө бид нар нэг цаг арах юм цаг гаргаад бас ингээ одоо цагтаа төвлөрөх бас нэг юм арга байна шүү. Тийм энийг бас байгууллагын тодорхой хэмжээнд удирдлагын зүгээс бас ажил болгоод тий бахаан хэмжээний цаг хугацаа гаргаасаа гэж хүсэж байна. Сайхан би танд хэлжээсэн шүү дээ нэг цагдаа замдаар ингээ зогсож исэн. Би 3 дахь удаагаа таарсан. Тэгэхэд ингээ нүд нь улаагаад 3 дахь хоног дээр маш их ядарсан харагдчихсан. Тэгээ болдгоо байл ингээ улаахан хувц өгөөд улаахан одоо хоол хүмүүс авчирч өмөр санагцсан байхгүй юу? Тэгэд юу гэж бодсон бэхээр тэр хүн ингэж ярьсан. Хүмүүс айгүй муухай харьцаатай байна. Харьцаанаас нь л бид нар ингээ айгүй их юм хямарж байна. Түүнээс биш замдаар ингээч даар зогсох нь бол миний үр гэжтэй гэж байгаа. Тэнгүүд бид нар бие биендээ юм дулаан энерги сайхан үгийг хэлж чадахгүй уурлж бухимдаад тэнгүүд одоо энэ бидний төлөө өдөр шөнөгүй ажиллаж байгаа хүмүүс төртол маш их зөрөг нөлөөл ачааллыг өгч байгаа байхгүй. Тэгэхээр хинтэй ч таарж байна та одоо энэ хөл хорионы үед те нэгэндээ болж өгөөлэй эрэг тийм харилцааг үзүүлээсэй. Зам дээр бидний төлөө зогсож байгаа тэр хүн яг үүндээ тийм болохоор эмчнэр маань тэр те онцгойхийн маань гэсэн те Яамныхан манай энэ нийгмийн салбарын хүмүүс ч гэсэн нийгмийн салбарын эмчнэр гэж хэлэгдээд байгаа хүүхдийн дуудлага авч байгаа 108 ажилчид байна. Түр хамгаалахын яг хүчрээлт орчноос хүүхдийг шууд салгаал ирж байгаа. Тэр хүмүүс өөрсдөө өр хүүхдтэй хүмүүс тийм хямарч л байгаа шүү дээ. Тэгэхээр тэр зөвлөлд бол бас нөлөөлдөг. Нөлөөлдөг тодорхой хэмжээгээр. Тэгэхээр тэр хүмүүсийг улам илүү сайн ажиллаа ингээд сайн амжилттай хийгээд хүн амыг тий дахиад энэ өвчин сэтэрхээс нь өмнө урьдсан сэргийлгээд энэ хүмүүс маань хэрэгтэй шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэхээр энэ хүмүүсээ гаэрүүл мэн сайн сайхан байдал дээр анхаарахын тулд бид нар бас заримдаа өөрт нь бас анхаарал тавьж тий арай илүү юмыг өөрөөр харах тий улам илүү их хүч авах ийм гоё бас ажлаа урам зоригтой хийх юм боломж олох бас илүү зөвхөр ахалтай. Тэгээд яг энэ цаг үед ажиллаж байгаа одоо энэ хүмүүс маань бол энэ цаг үеийн бааtruуд, эмчнэр маань тий одоо онцгойхон маань цагдаагийн одоо албан хаагчт маань яг энэ цаг үед бүр ингээ өдөр шөнөгүй ажиллаж байгаа та бүхний аж тусаар бид нэр хамгаалагдаж байгаа. Тийм болохоор үнэхээр их талархаж байгаагаас илэрхийлмээрээ. Гэтэ өөртөө бас жаахан ч гэсэн цаг гаргаад өөрийн төр сэтгэл зүйд болж буй бүхнийг те илэрхийлээд өөртөө те тийм хинтэй ч ярилцах шаардлагагүй одоо сайн зурдаг байх шаардлагагүй танд ерөөсөө цаас харандаа байх л хангалттай. Та энэ дасгалуудыг энгийн зүйлсийг бас одоо ингээд энгийн төрсийг те одоо зураад өөрийн дотоод ертөнцийг бас шинчлээрэй гэж бас хэлмээр байна. За тэгээд өнөөдрийн дасгал бол амжилттай хийлээ. Зинтаглыг бас сонгосон багштай маш их баярлалаа. Айгу тийм үе ямар тайван мэдрэмжийг авлаа яг л нэг юм хүүхэд чигэл байна багшаа би гэж. Тийм ер нь бид нар хүүхэд чигэл байвал хаяа тий ажил ажил гэж явахаар хаяа бас бид нар өнгийн бал бал мастер аваад тий суухад өөрөө энэ үйлдэл чинь өөрөө чинь чиглүүлээ өөрөө чинь сэтгэл
За бид хоёр Баатарийн мөнгөөр одоо юуяла Цинтангалаа чимлээ. Тэгээ хүм болгон өөр өөрийнхөөрөө бас одоо Цинтангалаа бүтээж болно. Жишээ нь одоо шинэ жилийн үед те чимэглүүд гацур модтой бас зориулж хийж болж байна. Би үүндээ одоо мэдчилгээний маш гоё юм юунууд одоо картнууд хийж бас илгээж болж байна. Тэгээ багших бас их гоё ялж байна. Тэгээ бас өнгө ороод ирсэн юм болсон. Тэгэхээр хүүхдүүд маань өнгөн дуртай очихрас тий хар өнгөн дээрээ өөрөх нь дуртай өнгөөр ингээд өнгө нэмүүлээд тэгээд хөрхөн одоо шинжлэлийн мэдчилгээний картыг бие биен дэругаа фейсбүүкээрээ одоо дамжилж болох нь шүү дээ. Тэрээс гарч болохгүй ч тий бас мэдчилгээ төвшүүдэрээ гэж уриалж байна. За уриалгыг бас манай одоо үзэгчт манаас би илүүлээд эхнээсээ явж байгаа тий. За тэгэхээр багшуудэр Zentangle хийлээ. Одоо юм амар 50 мэдрэмж мэдэрлээ. Бас дэггүй жахан одоо хүүхэд насандаа буцаж очлоо. Хоёлаа бас жахан өнгө нэмээд хүүхдүүдтэй харуулхад хүртэл жахан сонирхолтой болголоо. Сэтгэл хөдлөл мэдрэмж бол маш гоё байна. Үнэхээр гоё байна. Тэгээ та нар манаас гэр бүлийнхээ тий хайртай хүмүүстэйгээ хүүхдүүдтэйгээ бас хамт хийгээрэй. Тэгээ энэ цаг үеийнхаа хувьд бол манай багш уриалга гаргасан шинэ жил болох ч байгаа учраас шинэ он гарах ч байгаа энэ одоо баяр хөөртэй өдрүүдтэй бие биендээ мэдрэлхээ илгээе тий ил цалтлууд одоо бүтээж илгээе. Мөн бас гацуур модоо сайхан чимэлээ. Маадгүй одоо нэг герт амьдарч байгаа хайртай хосууд бие биендээ бас одоо ил цалтлуудыг ингээд бичээд нууцхан ингээд нугдж байгаа бичээд өгчүүл бас гоё шүү дээ тий. Хүн гэдэг амьтан жижигхэн зүйлээс маш их аз жаргалыг мэдэрдэг учраас одоо цагтаа төвлөрч одоо цагтаа тий биеиндээ хайрыг бас түгээгээсэ гэж хүсэж байна. Яг зөв. Тэгэхээр амьдрал бол үргэлж хар байдгүй. Тийм амьдралд бол янз бүрийн зөвлөд тий нэг өдөр баяртай нэг өдөр гонгтай янз бүрийн мэдрэмжүүд байгаа. Тэгэхээр энийг одоо амьдралаа өнгөлөг байлах уу ямар байлах уу гэдэг бол биднээс цэвэр өөрсдөө шалтгаалдаг. Тийм учраас амьдралаа хэдүүлээ өнгөлөг байлгыг өдөр болгоныг өнгөлөг тий цоглог эрг байлгах цай тэгдүүлээ ковид үед гэрте байцгаараа өөртөө анхаарал тавиараа дархлаагаа дэмжээрэй гэж хэлсэн яа. Балин сэтгэл зэн дархлаатай байгаарэ эрг байгаарэ гэр бүлдээ дулаан уур амьсгалыг бий болгоорой. Танаас бүх зүйл эхлэлтэй шүү. За ингээд дараагийнхаа одоо ээлжит лайвар уулзтлаа. Түр баярлалаа. Баярлалаа. Хамт эсвэл баярлалаа. За баярлалаа. Баярлалаа.